хүүхэд чинь зүгтгэхтэй мантай биш штэ. Хоол ёсны гэр бүл байсан уу? Хатрсан уу ээж минь? Тэр үед би сохт байсан. Манайх болон зайсан та. Хүчиж яасан. Хачин гардаг хөхт. Орцсон. Гэрчээ байхгүй. Энийг ч аргагүй байсан. Ушаароо чичинд юу гэж байна? Хоёр нүдэндээ итгэхгүй бол өөр юунд итгэх юм бэ? Тийм биз дээ. Энэ хүзэрэг чинь хүнжисэн хөр. Хөөс юу надаа? Тэгээд атж аргалах хүсэж байсан. Энэ хүүхдийг хэвч яах вэ? Чиний өмгөөлөгч яаж өмгөөлөх вэ? Хэн шийдэх вэ?